Sasha өсрэлтэй хийж чадсангүй. Ахад зүүн дараад power stilt дээр яваа тань. За. Заахан одны зам руу өсрэл. Okay. Ана нааса хүмүүс. Он байгаа. Наа цай бүтэ. Их нэр чинь байна уу? Амар гэрээ. Миний таны ижлийн минь би зүгээр өс тээ. Таны X. Ха? X. Орда бид нар X чи бай. X чи хоёр боллоо гэж. Энэгээр угаасаа хоёр шат шүү дээ хэрэггүй. Нэг. Энэгээр нэг шат. Та нар хийвэл ажиллаа хийцгээ. Эцгэхгүй бол болцоо. The next day. The gang bang. Гавлуулахгүй мө. О на на. Тэгээс шордлоо. О на на. Наа гүр татаж ирж байгаа л гавлаад шүү. Хоочат те. Стоп. Мэд гэж хэлсэн заа. Sorry. Чи хөдөөний өнгөс мэдхгүй л байна да залуу. Шири. Орнотгийн өнгөс гэдэг юм. На чавруу шууд гар шарууны шууд гар явуулнаа бит та онгоц.